Энд гэхдээ яг ялч зүүхээр бүр ингээл гоё юм л дээ. Steakhouse Nothing Headphones ирсэн байна. Хэдүүлээ хамтдаа яг одоо задалж үзэцгээе. За, энэ бол үнэхээр бас маягийн л задарч байгаа юм даа. Ингээд. За. Хөөх, энэ арай өөр хайрцаг собаклаа бодол нэг үнэртэй тийм шүү. За. Вау. Вау. За, хайрцагын дотор энэ одоо headphones байна. Энд за application энд нэрэ AUX оролт, Nothing AUX оролт. За, тэгэнгүүт AUX оролтоор сонсч болох нь компьютероос те. За, энэ болохоор C2C цэнэглэгч шиг байна. За, C2C-гээр бас сонсч болдог юм болов уу? Тэрийг сайн мэдэхгүй байна. За. Йоо, энэ хайрцаг марцаг нь яасан ч гоё юм дээ. Ийм ноосон. Вау. За, оо, энэ бол үнэхээр энэ ямар гоё хөнгөн юм байна. За, тэгээд ANC-тэй тэгснээ шууд одоо энэ дээрээ нэг юм товчлуур илээ. Энэ товчлуурыг ингээд дарангуут Siri мэритэй шууд холбогдчихдог юм байлээ. Шууд энэ товчлуур дээр дараал бла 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 гээл тэнгууд команд моманд хэлэнгүүт шууд тэргийг хийчих юм байлээ. Дуу тусгаарлана мэдээж. Transparent mode буюу одоо дуу тусгаарлах бага зэргийн дуу тусгаарлаад хүний яриа, моторын чимээ, сигнал гэх мэтчлэн чимээнүүдийг болохоор шууд гоё цэвэрлээд оруулж ирдэг тийм бас мод байгаа. Тэгээд Sound by Kef. Оо, энэ бол гэхдээ бас л янзын юм байна. За, одоо энд нэг юм харагдаж байгаа, энэ товчлуураар нааш цаашаагаа ингэж өнхрүүлэнгүүт дуу нь чангарна, дуу нь суларна. Тэгээд дарахаар зогсно, 2 дарна, 3 дарна. За, эндээ дуугаа нааш цаашаа болгодог товчлуур байна. За, тэгээд дуу тусгаарлагч ANC модоо асаасан бол 36 цаг, асаалтгүйгээр энгийн горим дээр байх юм бол 80 цагийн турш цэнгээ барих нь. За, давтамжийн герц нь 2000 герц. За, мөн нэг талдаа 3 микрофонтой. Тэгэхээр нийтдээ 6 микрофонтой, 6 микрофоноор таны яриаг илүү гоё бичиж аваад цаашаагаа дамжуулах боломжтой гэсэн үг. За, тэгээд утаснаасаа Bluetooth-ээр холбогдсон байхад 10 метрийн цаана хүртэл дуугаралтаа бол ямар ч тасалдалгүй барих нь байна. 10 метр дотроо гэсэн үг шүү дээ. За, мөн iOS болон Android үйлдлийн системтэй бүхий л гар утас төхөөрөмжнүүдэд шууд холбогдох боломжтой. Мөн та энийг Store Pay, банкны лизинг, аппликейшны лизинг гэх мэтчлэн бүх лизингээр урьдчилгаагүй төлбөртэйгээр шууд худалдан авах боломжтой байгаа шүү гэдгийг дуулгахад таатай байна. Энэ бол Steakhouse Nothing байлаа. Үнэ нь ердөө сая 100 мянган төгрөг.